MPST та бүхэнд энэ удаагийн хичээлээр шинэхэн фото эффектийг хүргэх гэж байна. За тэгээ энэ фото эффект мэдээ усан эффект байгаа. Би та бүхэнд Facebook дээрээ энэ хичээлийг удахгүй заах чад нийлсэн байгаа. За тэгээд энэ хичээл дээр хэсэг зургуудыг хооронд нь хослуулж за тэгээд дундаас нь шинэ зураг шинэ фото зураг гаргах хичээл байгаа юм. За тэгээд эхэлцгээе. За энэ түрүү мэдээж модель за та эсвэл та өөрийнхөө зургийг хийж болно. За тэгээд энэ зурган дээр арын фон юу хамаагүй зөвхөн нүүрэн хэсэг хамаатай болохоор та өөрийнхөө зургийг ямар ч фон дээр хийсэн болно гэсэн үг. За тэгээд мэдээж эхлээд зургаа нэг хуулна. За тэгээд зургаа хуулсныхаа дараа pen tool-ээ сонгоод за тэгээд хүзүүцхэн энэ үсээ оруулахгүйгээр зөвхөн нүүрэн хэсэг аавна. За би шууд явчих. Та өөрсдөө сайн pen tool-ээ сайн ашиглаад тэгээд цэвэрхэн таслаад авчиж болно. За ингээд ихэлсэн цэгээдээ хүрээд дуусна. За тэгээд энийг яах вэ гэхээр маус хоёроо дараад make selection. За окей. За тэгээд mask үсгэнэ. За тэгээд мэдээж арын фоноос төрхөн зурдаа устгаад за тэгээд эсвэл за бүр устгах болно. За тэгээд за ингээд ихний хэсэг боллоо. За тэгээд дараагийн хэсэг нь юу вэ гэхээр мэдээж энэ арын фон байгааг харж байгаа. Синхронтэй. За тэгээд энэ дээр нь шинэ лейер нээж агаад доор нь оруулж агаад за тэгээд paint pocket tool за нэг тань. За тэгээ энийг BG гэд нэрлэжээ. За background. За модельо өнгөнд оруулах хэрэгтэй. За тэгээ мэдээ control U гэж дараа hue saturation гэдгийг оруулна. За мэдээ colorize. За жоохон нэмж өгөөд нэг 202 дээр багт болно. За дараачихын control B гэж дараад энийг нь хасах 100. За энийг нь за нэг 67 дээр багт болох бах. За тэгээд багц 71 дээр. За тэгээ окей гэдэг. За энэ дээр өшөө ямар нэмэлттэй вэ гэхээр энэ усан эффектүүд байгаа. За энийгээ тэгээ control A, за control C гэж хуулаад за control V гэж гаргаж ирнэ. За control T-гээ дараад мэдээж хэмжээгээ багасгаж өгнө. За enter. За тэгээ энийг multiply гэдэг рүү тохируулаад за баг зэрэг дэшээ. Хэмжээг багасгах. За enter. За тэгэд энэ дээр нэмэлт маск үүсгэх хэрэгтэй. За тэгээ маска мэдээж brush tool-ээ явж агаад хар дээр тохируулаад за brush tool-ээ аваад энэ нүүрэн дээр нэгээ устгаж өгөх хэрэгтэй. За баг зэрэг томруулъя. За ингээд боллоо. За тэгээд энэ доод талд нь давлгаа за уснаас гарч ирж байгаа юм шиг болгосон байгаа харж байгаа. За тэгээд энэ дээр болохоор шууд та бүхэн энэ smudge tool гэдгийг сонгоод за тэгээд зүгээр ингээд татчих болно. За энэ баг зэрэг хугацаа авна. За тэгээд дахиад сонгоод дахиад татаж өгөөд за ингээд боллоо. За тэгээд дараагийн хэсгээр нь за энэ хэрэггүй учраас устгахч болно. За дараагийн хэсгээр нь юм байна. За тэгээд control A, C. За мэдээ control B. За энэ ус эффект харж байгаа. За энийг нь хажуулдуулж өгөөд баг зэрэг тусгачээ. За enter. За энийг өнгөнд оруулах хэрэгтэй мэдээж. За тэгээд түрүүний үйлдэлээр control U гэж яагаад colorize. За тэгээд control V гэж яагаад мэдээж яг адилхан өнгөтэй болох хэрэгтэй.
За 71 дээр байсан баг. За тэгээд баг зэрэг нэмээд өгчий. За тэгээд за мэдээж энийг доор нь оруулна модельийнхаа. За мэдээж хар талд нь гарч байгаа учраас доор нь оруулж харж байгаа. За тэгээд энийг одоо хэлбэрт оруулах хэрэгтэй. За тэгтээ хэлбэрт оруулахаас өмнө яг зөв хэсгээр нь тохируулж агаад яг зөв хэмжээгээ нөгөөд за enter. За тэгээд энэ хэсэг нь жоох одоо яг хажуулдуулж өгсөн баг харж байгаа. За тэгээд энийг нь одоо ямар аргаар хийх вэ гэхээр Ctrl T-гээ дарж агаад энэ дээд талд байгаа эсвэл за warp байгаа. За тэгээд жоохон өсний хэлбэрт болгож өгöd. За энийг нь жоохон дэшегээ, энийг нь доошоо. За enter. За ингэхээр өсний хэлбэрт болж байгаа. За тэгээд энэ одоо хэрэггүй учраас устгachж болно. За тэгээд за бас дахин нэг эффект байгаа. За тэгээд Ctrl A C за тэгээд V Ctrl T-гээ дараад багсууж өгöd enter multiply. За мэдээж энийг хамгийн дээр нь гаргаж өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл урд талд нь оруулж өгөх учраас. За энэ яг энд нь таарж өгч харж байгаа. За тэгээд баг зэрэг дэшээ. За тэгээд enter. За тэгээд энэ одоо хэсэг нь арай л том болоод байгаа. Одоо хэлбэргүй харагдаж байгаа. За тийм учраас та бүхэн энийг хамгийн төвлөө сонгож агаад за тэгээд зүгээр ингээд за арай жоохон багаар авъя. За тэгээд энийг хөдөлгөөд одоо ингэ хөдөлж байгаа. Ctrl T-гээ дараад хажуулдуулж өгöd. За enter. За тэгээд Ctrl T-гээ дахиж нэг дарж агаад нөгөө warp-аараа одоо жоохон хэлбэр оруулж өгөх хэрэгтэй. За тэгээ enter. За тэгээд одоо энэ дээр өшөө ямар л төвлөлтөө гэхээр одоо энд нэг хэсгээр тусал байгаа харж байгаа. За тэгээ энэ дээрээ зүгээр маск үсгээд түрүүний аргаараа одоо баг зэрэг устгаж өгöd. За ингээд нэг хэсэг нь боллоо. За тэгээд энэ дахин хэрэг болохгүй учраас дөрвөн зур даачээ. За тэгээд энд бас дахин нэгэн ус эффект байна. За тэгээд энэ ус эффектээ энэ лесо төвлөрөө дахиж аваад за зөвхөн энэ хэсгийг авах хангалттай. За Ctrl C гэж хулаад Ctrl V. За enter. За мэдээж multiply. Нөгөө тийш нь харуулад. За enter. За тэг Ctrl B гэж жоохон өнгө нэмж өгөхөд болно. За энийг нэцээр нь тавихад болох бах. За enter. За тэгээд энэ хэсгээр нь одоо өшөө жоохон нэмэлт уснуудыг нэмж өгсөн байгаа гарч байгаа. За тэгээд нэг одоо нэмнэ. За энд байна. Ctrl A C V. За enter. За мэдээд multiply. За нисгт нь ойл болох бах. Дахиад жоохон тийшээ гэн. За тэгээ энэ дээр маск үсгээд за энэ нүүрэнд хэсгийг аваад за энэ дээр бас дахин маск үсгээд
Энийг авчи. За ингээд хийж болж байгаа. За тэгээд одоо та жоохон дахин нэмэлт зүйл хийх хүсэж байгаа бол одоо дахиж нэг хуулаад, за ингээд илүү тод болно. За бас дахиж нэг хуулаад. За тэгээд контрол T-гээ дарж агаад өшөө энэ хэсэгт нь жоохон одоо нэмэлт сэвсэлгэж өгөх. За эсвэл хэмжээг нь багасгаж агаад жоохон хоосон санагдаад байвал одоо аль нь туршиж болно. За тийм одоо энийг нь жоох усанд нь өргөчээ. За тэгээд enter. За одоо энэ хэсэг нь жоохон хоосон харагдаад байгаа. За тэгээд энийг нь аль нэг дуртайгаа сонгож авч жагаад дахиж нэг хуулаад. За энийг сонгоовчээ. За одоо нөгөө тийш нь харуулад. Enter. За тэгээд control T-гээ дарж агаад нөгөө түрүүний warp төлөөрэй. Одоо warp жоохон ингээд нэмэлт усан долгион. За одоо юу их вэ гэхээр одоо энэ эмхтэйгийн одоо жоохон усан жоохон тохирж өгөхгүй гарч байгаа. Одоо ийм байна. За энийг яах вэ гэхээр маш амархан та бүхэн зүгээр brush tool авч агаад баг зэрэг за жоохон багасгаад өгчээ. За хэрвээ та буруу хийчихвэл одоо control Z гэж дарж агаад эсвэл энэ дээд талд байгаа history-гоос хийчих болно. За тэгээд жоохон offset-ийг багасгаад өгчээ. За шоох үзүүртэй нэг хэрэг болохгүй бах. За одоо нэг хараадах. Бүгдийг нэмээд харуул. За арай л илүү бодтой болсон байгаа гарч байгаа. За тэгээд за энэ дээр өшөө ямар нэмэлт одоо зүйлүүд хийсэн бэ гэхээр одоо баг зэргийн усан долгионуудыг оруулж өгсөн байгаа. За тэгээд эхэлцгээе. За одоо эхлэе юуны түрүүнд модель одоо control нөгөө alt control shift E гэж бүтнийг хуулаад. За тэгээд энийг фильтр за галерей астаа буруу сонгочих. Түрүүний үйлдэл явуулцгаадах. За alt control shift E. За ингэхээр таны зургийн бүрийнх нь гарч ирнэ. За тэгээд фильтр галерей. За энд байна. Одоо усан эффектийн нэг хийсэн. За тэгээд энэ нь болохоор artist. За тэгээд paint dodge гэдэг хэсэг нэгаа. За баг зэрэг багасгах өгчээ. За окей. За тэгээд энийг за overlay. За эсвэл soft light. За тэгээд opacity-г баг зэрэг багасгаж өгөөд. За 53% дээр. За шууд дахиад жоохон нэмэд өгчээ. За тэгээд энэ дээр өвшөө ямар нэмэлт одоо хэсгүүдийг хийсэн бэ гэхээр одоо илүү жоохон тод одоо усны энэ хэсгүүд нь илүү тод харагдаж байгаа. За тэгээд энэ хэсгүүдийг яаж хийх вэ гэхээр одоо дахин нэг зураг бүтээхээр нь хулаад Ctrl Alt Shift E. За тэгээд others. За тэгээд high pass. За тэгээд хоёр дээр хатгалах бах. За тэгээд энийг overlay. За ингэхээр илүү тод харагдаж байгаа харж байгаа. За тэгээ энэ дээр яг хуу би жоох хичээж ажилласан учраас та бүхэнд илүү гоё харагдаж байгаа. За тэгээд та бүхэн одоо өөрсдөө сайн гихч харж агаад хийж болно. За тэгээд хэрвээ нэрээ бичих эсвэл за мэдээж за харан өнгөн дээр тохируулж аваад PSD орж агаад
За тэгээс Ctrl T-гээ дарж байгаа хэмжээг нь өсгөж өгöd. Enter. За. За тэгээд өнөөдөр хичээл инхүү дууслаа. За тэгээд дараагийн хичээлээр одоо илүү олон сонирхолтой хичээлүүдийг хүргэх болно. За тэгээд анхаарал тавьсанд баярлалаа.